Францын нийслэл Парис хотын хамгийн алдартай Перлашезийн оршуулгын газар чив чимээгүй ихэмсэг бөгөөд эрхэмсэг оршин. Энд агуу Оноре де Бальзак, Оскар Вайлд, Жорж Бизе, Фредерик Шопен, Джим Моррисон гээд 800 мянган гаруй алдар суутай зохиолч, хөгжмийн зохиолч, дуучид, философчид энгийн иргэд нойрсож буй. Энд нойрсож буй нэгэн эрхэм хүмүүн Францын дуу хоолой Эдит Пиафийн тухай энэ дугаартаа дурсгуулна. Дэлхийн 1-р дайн Европын тавцанд эд өрнөж байсан 1915 оны 12 дугаар сарын 19-нд Парис хотод Эдит Кассион мэндэлсэн юм. Авы хаач талаас, ээжийнхээч талаас сууд дуучин маань урлагийн гэр бүлээс гаралтай. Түүний эцэг Лу Альфонсо Гассион гудамжны циркийн жүжигчин байж. Харин ээж Элин Марсан дуучин байсан бөгөөд алдартай нэгэн байлаа. Луи Линар охиндоо дэлхийн 1-р дайны үед олжлогдсон 200 гаруй холбоотны цэргүүдийг оргуулж аварснараа алдаршсан англи савлагч Эдит Кавелли нэрийг өгсөн юм. Эдит Кавелли нь алдар дуучныг мэндэлхээс 2 сарын өмнө 49 настайдаа германчуудад цаацлуулсан юм. Тухайн үед Эдит Кавелли холбоотнууд дунд баатар хэмээн хүндлэгдэн алдраа мөнхлүүлсэн учраас түүний нэрийг залуу хосууд охиндоо өгсөн болов. Эдит Пиафийн авга талын эмээ Леонтин хадагтай Нормандад улаан дэнлүү тасар ажилуулдаг нэгэн байсан юм. Харин ээжийнх нь ээж Алжир гаралтай Эма Саид Бэ Мохаммед хэмээгч нь цирк хинжүжигчин дуучин байсан бөгөөд тухайн үедээ маш алдартай байлаа. Эдит Пиафийг төрүүлээд ээж Лин Марсан түүнийг өрхөөд Турк руу дуулахар явсан байна. Харин аав нь энэ үед дэлхийн 1-р дайнд оролцож байлаа. Эма Саид эмээ нь Эдитийг 3 нас хүртэл нь өсгөсөн гэдэг. Гэхдээ сайн асар чадаагүй бөгөөд Эдит байнга л ханиад томоо элдв өвчнд ороогдоод гэвтчихдэг хүүхэд байж. Тийм учраас аав нь Эдитийг өөрийн ээжтэй Нормандад хүргэж өгөн асруулсан гэдэг юм. Ингээд Эдит өхөн ухаан орохдоо эмээгийнхээ ажилуулдаг улаан дэнлүү тасарт биеийн үнэлгч дээр халамжлуулан том боллоо. Биеэ хөдөлдөж амиа зогоодох байсан ч тэд Эдитийг өөрийн өхөн шиг хайрлан хамгаалж байж. Гэсэн ч Эдит гуравтай байхдаа нүдний эвэрлэг бүрхэвчийн үрвслээс олж хараагүй боллоо. Амьдралынхаа 4 жил харанхуйд амьдраад Эдит 7 настайдаа хар орсон гэдэг юм. Зарим түүхчдийн бичснээр бол тэрхүү улаан дэнлүү тасарт ажилдаг Эдитийг асардаг байсан ээжийнх нь оронд ээж улсын нэгэн бүсгүй түүнийг Есүсийн бяцхан зарна хэмээх Францын ард түмэнд хөндлөгддөг Гэлема Терезагийн булшин дээр аваачин хараа оруулахыг гуйснаар эдгэсэн гэж ярьдаг юм. Эдит хожмоо тэр үед урсахдаа гайхамшигт төхөөсөн байхаа гэж ярьдаг байж. Эдит Кассион 14 нас хүрсэн жил аав нь эргэн ирж охин аав нь Парис руу буцлаа. Инхүү тэрээр аавтайгаа хамт Парисын гудамудад уран бүтээлийн гараага эхэлсэн юм. Аав охин хоёр Францыг хэрэн хэсэж амьдралаа залгуулж байлаа. Аав нь циркийн үзүүлбэрээ үзүүлж Эдит төхөн Францын дүрийн дуулал Le Marseillaise-с эхлээд алдартай дуунуудыг дуулж талхныхаа мөнгийг арай хин олон амьд зогоодог болж. Эдитийн амьдралын энэ үе үлгэр дамаг шиг дам ярэ төдийхөн үлдсэн байдаг учраас чухмаа яаж хон амьдарч байсныг төсөөлөхөөс хэтрэхгүй болж. Зарим нэг нь түүнийг амьдрахын эрхэн дуулахаас гадна буруу замаар орсон гэдэг бол бусдын дуугараа л амьдарч байсан гэдэг юм. 15 нас хүрсэн жилээ буюу 1930 онд Эдит насан туршийн найз Симон Бертуатага танилцжээ. Симоныг Эдитийн их өөртэй эгч байсан ч гэж ярьдгийн билээ. Эдит Симонор Парисын дүүргүүдээр хэрэн дуулж олсон мөнгөрөө байр түрээслэн хамт амьдэрдэг байж. Үүнээс 2 жил өнгөрөхөд 32 онд Эдит анхны нөхөртэйгөө хэдийн учраад 17 настайдаа ээж үлж Марсело өхнөө төрүүлсэн юм. Харамсалтай нь Марсело өхнө нь 2 отойдоо өвчнөр эндсэн. Тэрхүү он жилүүдэд Эдит бараг л байдаг бүхнээ алдчихад байлаа. Охин алдаж түүнээс сулж нөхрөөсөө салаад бас гудамжны танхаачуудтай орооцолдон өөртөө болчхоод дуулж олдсон жаахан орлогынхоо ихэнхийг нь буцаагаад өгчихдэг гэж. Канагийн сувгийн үзэгч та Эдит Пиафийн намтрыг сонсож байна. Эдит Пиафийн амьдрал Францын нийслэл Паристай салшгүй холбоотой учраас Парис хотын тухай жаалхуучлиг гэж бодлоо. Магдгүй танд Парис хот гэхээр хамгийн түрүүнд Эйфелийн цамхаг, Нотр-Дамын цогчин дугуйн ялалтын алга гэдэг бэлэг тэмдэг болсон барилга байгууламж дутагддаг баг.
Эртний үед зам бүхэн Ромыг зорддог гэдэг байсан бол өнөө үед зам бүхэн Парисыг зорддог гэдэг болж. 105 хавтгай 4 км газар нутгийг эзэлдэг энэ хотод одоогийн байдлаар 2 сая гаруй хүн амьдран аж төрөн суудаг. Харин хотын доор эртний оршуулгын газар шуудхан хэлэхэд хүний ясан байгууламж буюу катакомб байдаг. Өдөр бүр хэдэн сая хүн метронд суугаад тэр бүхний хажуугаар зорчиж дэгүүрэн сүмдрэлэг алдарт гудмуудаар хаашаа ч юм бэ яран алхацгаа. Парисын гудмууд ихэмсэг сүмдрэлэж цаг хугацаа өнгөрөхийн хэрээр тоолоод баршгүй их түүхийн гэрч болсон орл. Парисын тэдгээр гудам дүүргүүдийн нэг Пигал бидний өгүүлж буй түүхтэй салшгүй болбатай. Энэ дүүрэгт алдар сууд зураач Винсент Ван Гог, Пабло Пикассо нар нэг хэсэг амьдарч байсан гин. Тийм ээ, Пигал дүүрэг маш алдартай. Жуулчдын хөл тасардаггүй болохоор олон тооны ресторан, зингээний газрууд харивэн. Парисын тэр дүүрэгт 1935 онд Эдит Пиаф гудамжинд дуулж байсан. Нэг өдөр гудамжаар алхаж явсан клубын эзэн Луи Лепле хаанаас ч юм бэ цэл хоолоо цуураад явахыг сонсоод зогтослоо. Тийм ээ, тэр хоолын эзэн бол Эдит байсан. Ингээд Парисын алдарт Шамбелизигийн ойролцоох клубд Луи Лепле Эдитийг дуулуулж ухаар төгөрч. Нэг өрийн тоглолтод оролцоод 40 франк авах гэрээтэйгээр Эдит Кассион дуучны замналаа албан ёсоор хэлсэн гэнэлээ. 142 см өндөртэй Эдитийг Луи хөөрдөн Ламоме Пиаф буюу бяцхан болж мөрөг хэмээх болов. Луи Лепле түүнд хожмоо нэрийн хуудас бүмт толсон хар даашинзыг бэлгэлж. Хамгийн чухал нь тайзны соёл, дуул хурлын хичээлийг Леплел Эдит Пиафад сургасан юм. Тинхүү Эдит Кассион гудамжны дуучнаас мэрэгжлийн тайзан дээр гарахад хэрэгтэй бүх зүйлсээ сурч Эдит Пиаф болон хувирсан юм. Эдитийн анхны тоглолтод алдарт гитарч, хоёр хуруутаа Джанго Райнхартаас эхлээд алдартаа олоо хөгжимчд оролцсон түүхтэй. Энэ бүхэн Леплегийн хийсэн ажлаа гэдгийг ярих илүүцч гэлээ дурсахгүй ахын аргагүй. Ингээд гудамжны дуучин бүсгүй Парис даяар цаашлаад дэлхий даяар алдартай болох зам нэгдлээ. Харамсалтай нь Эдит Пиафын эцгийн оронд эцэг олж түүнийг дуучин болгосон Луи Лепле 1936 оны 4-р сарын 6-нд төрсөн өдрөөсөө ганцхан хоногийн өмнө алуулсан. Зарим түүхчдийн батал жуугаар бол Эдитийн өртөө байсан дээрэмчид Луи Леплег хөнөөсөн гин. Цагдаа нар Эдитийг энэ хэрэгтэй олбуулан байцааж байснаас үүдэн түүний нэр олон нийтийн дунд унлаа. Луи Лепле хэч байхгүй, нэр төрж байхгүй, сэтгэл санаач гэж авах юмгүй. Түүнийг магадгүй энэ үеэс эхлэн арх дарс их уудаг болсон ч гэдэг юм. Унаж босдох нь хүний амьдралгэлтэй. Тийм учраас Эдитийн дуучин болох чин хүсэл нь тэр бүх сэтгэл санааны дарамт үе гонгаас хүчтэй байлаа. Луи Леплегийн үхэлтэй холбогдож нэр төр нь газар дор ортлоо муудаад байсан учраас Эдит Кассион нэрээ солих хэрэгтэй боллоо. Тэгээд үүнээс хойш түүнийг хүн бүхэн Эдит Пиаф гэх болсон юм. Энхүү найз хөгжмийн зохиолч бүсгүй Маргарет Монногоор өөрийнхөө гудамд дуулдаг байсан амьдралаа сэтгэлсэн олон дуу хийлгэсэн. Олон нийт чиргээд Эдит Пиафыг сонсгоулж. Мянгасын зон дүчөөн боллоо. Нацистын Германы эзлэн төрөмгийлэл бүхий Европ твийг нэмрүүд Францыг ч тойрсонгүй дайрлаа. Францчууд айсуу дайнаас эргэлэн Франк Германы хил дагуу барьсан Мажиногийн шугамыг Вермахтын арм огт хэрэгцээг болгосон юм. Тэд Бельгард дамжин Францын гүн рүү орж ердөө сарын дараа Парисыг эзэлсэн билээ. Энэ хүнд дайны цагт Эдит Пиаф уран бүтээлээ өргөссөнгүй. Парисд шин дуулалт чүдрийнд оролцохоор бэлтгэж байсан тэрээр дайны эсрэг ая дуугаар гүж улаан загалмай нэгэн үйл ажиллагаа дуулсан түүхтэй. Парис хото 40 оны 6-р сард германчуудад эзлэгдэхэд алдарт дуучин Тулуз хот руу дөрвжээ. Гэхдээ Францын засгийн газар нацистуудад үг дүүгүй бууж өгөх хэлцээ нь хариу үсэг зурсны дараа Парис дэргэн очих аюулгүй болсон гэж үзсэн тул Эдит Пиаф Нийслэл рүүгээ ботсон юм. Хэдхэн сарын өмнө түүний өргсөн Парис хот өөрчлөгджээ. Гудамжинд энд тэндгүй хас тэмдэгт улаан дуг намирч, Герман зэргийн алхаа бөмбөр мэт нүргэлэн суртал хуулын хороо гэж бий болсон байна. 1940 онд бичүүлсэн Усон Дилми Копа буюу Хөвгүүд минь хаан бай нэртэй дуунаа нацистын эсрэг тулалдаж явсан Франц зэргүүдэд зориулсан дуу байсан.
мөн 1936 оны Ил Непад Исханте дунда Гитлер мэндээ нэгдүгээр тань нэгдүгээр дайнд та нарыг яасныг мартаа юу гэж дуулсан нь Эдит Пиафд гайтарчээ. Энхүү тэрээр Парис дахь Германы суртал гуулгын хорооны эцэс төгсгөлгүй мэд байцаалтан дуудагдаж амар заяага үзэхгүй байв. Гэвч түүний бусад дуунуудад германчуудад таалагддаг авиасыг яалтай. Тийм учраас Эдит дайны үед дуулсаар л байсан юм. Хэрвээ байдал жаахан л буруугаар эргэсэн бол өнөөдөр бидний дурсаж буй Эдит Пиаф дайны жилүүдэд аль нэг хорих лагерт насан эцэслэх байсныг үгүйсхийн аргагүй. Эдит Пиаф нацистуудын өмнөж элэг нэгт эсэргүүцлийн хөдөлгөөнийхнийхөө өмнөж дуулсаар л байлаа. Дуулаад ч зөксөхгүй нэр алдрынхаа хүчээр олон еврейчүүдийг аварч байсан түүх бас бий. Жишээ нь алдарт Лакордионистэ дууных нь хөгжмийг зөхөөсөн Мишель Ямер, төгөлдөр хуурч Глазенберг, Шивалиагээд алдартнуудаас эхлээд хуурамч бичгөрөмт ашиглан олон хүмүүсийг хорих лагараас аварч байсан гэдэг юм. Энэ үедээ тэр Парис дахь Гестапогийн байрнаас хэдхэн алхмын зайд нэгэн уушин газрын дээд давхарт амьдарч байлаа. Гестапогийн хэрэг хяналтанд ор байсан уу, дайсныхаа хамар дор бүгж байсан үүдийг одоо таамаглах боломжтой билээ. Дайны үед Эдит хорих лагеруудаар явж дуулдаг байсан гэдэг бүдэг бадаг баримт бий. Үүний сацуу хэсэг уран бүтээлчдтэй хамт Берлинд тоглолт хийж явсан ч гэх. Ямар тайч дөрөн хэлсэнчлэн Эдит Пиаф дайны үед дуугаал дуулж явсан юм. Яг таг тодорхой болоогүй бүрэн судлагдаагүй сонин түүх шүү. Он жилүүд үлрэн одсоор 44 оны 6 дугаар сарын 6-нд Америк нэгдсэн улс Их Британи тэргүүтэй холбоотны арим Францын Нормандын эрэгт буулаа. 4 жил гаранхны өмнө Данкирх бомбтод нацистуудад бүслэгдэн загасчдын завар гэдрэг буутсан Британий арим холбоотнуудтайгаа хүч авсран агарын десант цэргийн хөлгөнгцор инхүү Францад эргэж ирсэн түүхтэй. Үүнээс 2 сарын дараа 8 дугаар сарын 19-нд Францын эсэргүүцлийн армийнхан Парист бослогдөгдөж эзлэн дөрөмгийлгэж германчуудын эсрэг тэмцэж 7 хүрэхгүй хоногийн дараа 8 дугаар сарын 25-нд Франц болон Америк нэгдсэн улсын арим Парисыг чөлөөлж генерал Шарль де Голлийн зэргүүд Шамбелизийн өргөн чөлөөгөөр Ялтын цуванд алхсан юм. Ингээд Парис чөлөөлөгдлөө. Эдит Пиафыг дурсан ярьж үе хөргийнхөө энэ хэсэгт нэгэн дууны түүхийг ярьж үе гэж бодлоо. 1940 он Эдит Пиафтай уулзаж дуугаа дуулуулах гэсэн хүсэлтэй нэгэн зэрэг очжээ. Мэдээж алдартай дуучин дийм санал өч төчнөөр үл ирдгэн тодорхой. Тийм учраас Эдит эхлээд түүний дууг сонсохыг хүссэнгүй гэсэн ч тэр зэргээр маргааш нь фронтод явхаа хэлсэнд Эдит дуугаа дуулж өхийг хүссэн гэв. Ингээд тэр зэрэг төгөлдөр хуурын ард сууж маргааш нь л дайнд явчих баян хуурч залуу дурлсан хөнгөмсөг явдалтай бүсгүй энэ тухай дайн хурдан дуусаж түүнтэйгээ хамт амьдрахыг мөрөөдөж үе тухай дууллаа. Эдит Пиаф сонсомогцоол дуулахыг зөвшөөрч нөгөөдөр нь болох гэж үе тоглолтонд дууг нь оруулахыг амласан юм. Мэн дуул хөгжмөн зохиолч Мишель Ямрын Лакордионист гэдэг дуу юм. Мэдээж энэ нэвтрүүлэг маань YouTube дээр орж байгаа учраас копирайтыг хөндлөх ёстой. Тийм болохоор энэхүү дууг нэвтрүүлэг дундуур оруулж бас болохгүй юм шүү. Хэрвээ та энэ дууг сонсохыг хүсвэл би дор сэтгэл хэсэгт линкийг үлдээчихье. Нэвтрүүлгийн энэ хэсэгт би Эдит Пиафын дурлалын тухай ярихыг хүссэн юм. 1944 он. Парисын алдарт кабаре театр Мулин Ружд Эдит Пиаф уран бүтээлээ ард түмэндээ хүргэдэг байлаа. Энэ үедээ тэрээр хожим алдарт дуучин Эва Монтантай хамтран дуулж дурлалцаж байсан түүхтэй гэнэ. Харамсалтай нь Францын нэрийн хуудас олсон эдгээр дуучдын хамтарсан уран бүтээл дуу бичлэгэнд үлдээгүй байдаг. Харин 46-нд Эдит Пиаф Эви Монтанаар Этуал Сан Люмиег буюу Гэрэлгүй од химээх кинонд хамтран тоглож дүрсээ үлдээсэн нь бий. 47 он тэдний богинохон харилцаа дуусаж Эдит Монтан зориулж Мекескеже дууны үгийг зөхөсөн байдаг. Уудах нь гэвэл түүнийг хайрлахын тулд би яах ёстой вэ гэх маягийн. Эве Монтан энэ дууг дуулсан. Хэдий тэд хоёр тийш болсон ч сайн найзууд хэвээрээ байсан юм. Магадгүй нэвтрүүлгийн энэ хэсгийг сонсож суухдаа та гэгээлэг романтик зүйл хүлээж байгаах. Үүнийг бичиж байхдаа бичснээс хойш 4 жилийн дараа YouTube дээр зориулсан бас дахиад уншиж байхтай хүртэл хөтлөгч бич энэ төсөлдөөсөө салж чадахгүй байна. Аргагүй шүү дээ. Түүний дуу тэр чигээрээ романтик санаашрал.
санаашрал шүү. Ер нь Эдит Пиафын харийн түүхийг ярвал тэр чигээрээ санаашрал ганцаардал байж магадгүй. Яагаад вэ гэдгийг одоо ярив. Эдитийн хамгийн авгаа хайр гэж хэлж улмаар хүн бол боксчин Марсел Сердан байсан юм. Марсел Сердан нь зүгээр ч нэг энгийн тамирчин байгаагүй бүр гайхамшигтай боксчин байсан гэдэг. 1916 онд тухайн үед Францын колон байсан Алжирийн Сиди Белабес хотод төрсөн тэрээр рингэнд 117 удаа тулалдаж 4 удаа ялагдсанаас бусдаар боссоо аварга байлаа. 47 онд цэл залуухан 31 настай Марсел 32 настай Эдит Пиаф нар танилцж тэр даруйда бие биедээ дурлацгаасан. Марсел гэрэлсэн 3 хүүхэдтэй нэгэн байсан ж ер нь тэр даруйда л Эдит Марсел нарын дурлал Францын эвлүүдийн том сэтгэв болж тэдний тухай бичсэн сонин хамгийн их зарагддаг байсан гэдэг юм. Бүр хамтдаа байр хөдөлслөн амьдарч байсан хэмээх түүхч бий. Халуухан дотн амргуу тарамсалтай нь хамтдаа ажил гаруйхан л байсан. 49 оны 9-р сард Эдит Пиаф шин амрагтаа зориулж Хэмэл Ламуг дууга зохиож эхлээд байлаа. Тэр үед улан гассан буух гэж алдаршсан Америкийн домогт боксчин Ламотатай Марсел Сердан Нью-Йоркт тулдах ёстой байлаа. Өмнө нь Марсел Ламотатай тулалдаад ялагдсан байсан учир даагаа нэхэх тулалдаанд түүнийг хүлээж байсан юм. Энэ сац үед Эдит Пиаф Европ, Америк, Африк даяар алдартай болоод Нью-Йоркт тоглолтоо хийхээр очиод байлаа. Шинхэн амаргаа үгүйлж Марселига хурдан эрхийг Эдит шаардлаа. Тинхүү амрагтаа яарсан Ламотатай хийх тулалдаандаа зорьсон Марсел усан онгоцоор Атлантын далайг туулах төлөвлөгөөтэй байсан ч нисэх онгоцонд суусан юм. Харин тэр онгоцноос Марсел Сердан хизээж буугаагүй. Онгоц нь Нью-Йоркт газар таагүй. Португалд төл шавхар газар таад эргэж нисэхдээ онгоц нь осолцсон түүхтэй. Марсел Сердан тэр үед дөнгөж 35 настай байлаа. Амарга эрхийг хүлээж байсан Эдит Пиаф энэ мэдээг сонсоод ямар их цочролд орсныг төсөөлөхөд бэрх. Марселига яаруулснаас улж л тэр залгуу тавлантай онгоцонд суулаа гэж Эдит өөрийгөө маш ихэр буруутгаж байлаа. Хожимо 2007 онд Эдит Пиафын амьдралаар хийсэн Лавин Роз кинонд жүжигчин Мариан Голитард тэр их уйгашгүй зовлонг тултал үзүүлснийг сонсогч та үзсэн бол санаж байгаа бах. Амарг хайртаасаа цаг бусаар хагдсан Эдит Пиаф сэтгэл санааны гүн хямралд оржээ. Арх дарс хүртэг болж тайзан дээр сүнсгүй биел дуулах төр үзүүлж байсан гэдэг юм. Тухайн үедээ залуу дуучин байсан хожим Францын дуун урлагийн дуугийн нэг болсон Шарлз Азвану хэмэх залууг Эдит тоглолтуудаа дагуулан явж карьерт нь их дэмжлэг үзүүлж эхэлсэн юм бол 50-ад оны ихэн. Эдит амьдралдаа учирч нөхөрлөж дэмжиж явсан өч төчнөн алдартнууд байсан мэдээж. Гэхдээ Эдитийн намтарт Шарлз Азвану чухам яагаад бичдэг болсон нь явдлыг энд дурсан. 51 онд Шарл Эдит Пиафнараа машины ёсолд орсон юм. Золоор Шарл хөнгөн гэмтсэн бол золгүй Эдит Пиаф маань маш хүнд бэртлээ. Алдар туучны гар хугарч, хавирган цөмөрч, амьсгал авахд хэцүү болж. Эмлэгт удаан хэвтэж, эмч нар өвчнийг намдах гэж морфин тарьж байлаа. Хэдийгээр Эдит хөл дээрээ болсон ч гэлээ үй үй бэртлийн уужгаас шаналдаг байсан гэнэ. Биеийн тисгэн арга гүвтгэд морфин хэргэлсээр байлаа. Эцэстээ Эдит тэрхүү хоройтой өвчин намдаагч мансуурлах бодсонд гүн донцсон юм. Эдит Пиафын амьдралыг би түрүүн санаашрал ганцаардал гэж тодотгож байсан бол энд өмнөөс нь харамсмаар гэж дахин тодорхойлё. Хар нялхтай хүнд өвдөж нүдэн сохорч, өлгийтэй байсан охин нь 34 онд нас сурж, амьдралыг нь өнгөтэй болгож эхэлж байсан хайрт Марсел нь онгоцны ослоор тэнгэр дэвссэн. Нэг хүнд хэтийцэн их зовлон зүтгүр. Магадгүй ийм ч учраас Эдит архитарс мансуурлах бодсонд дондсон байж болох юм. Тимэд хайртай дуучныхаа муу зуршлыг зөвтөх гэсэн шалтгаан шиг сонсогдож байгаа юм хэлдэ. Гэхдээ Эдит маш их зовсон юм шүү. Автомашины ёсолд орсноос хойш Эдит Пиафын амьдрал оронгоор эргэсэн. Муу зуршилдаа эргэлт боцолтгүй донтлоо. Арх хар тэмхний эсрэг эмчилгээнд удаа дараа явдагч эмчилгээгээ дуусгаад л дахиад бүр гүнзгий донтоно. Энгийн ингэсээр сүулдэ бүр унтхаач үлж. Эрүүл мэндийн энэ хэрээр муудсаар харин Эдит Пиаф тайзнаасаа алхамж холдсонгүй. 1959 онд нэгэн тоглолтын үеэр Эдит тайзан дээр ухаан алдаж унлаа. Ингээд хэд хэдэн агалгаанд орсон ч биеийн улам муудсаар байлаа.
эмчнэр эцэстэн элэгний хорд хавдар гэсэн онош тавилаа. Гэхдээ Эдит Пиаф тайцнаасаа алхамж холтоогүй юм. Сууд дуучин 1969 онд Парисын Олимпиа театрын тайцнаа хамгийн сүүлчийн тоглолтуудынхаа нэгийг хийж алдарт «Non, je ne regrette rien» дуугаа дуулжээ. Харамсахгүй гэж орчуулж болох энэ дуу тэр чигтээ Эдит Пиафын амьдралын тухай өгүүлэх мэт санагддаг. Яг л Фрэнк Синатрагийн «My Way» дуу шиг, Пол Маккартнигийн «Yesterday» шиг. Францын дуу хоолой авалсан агуу Эдит Пиафын «Non, je ne regrette rien» дууны үгийг орчуулбал «Харамсахгүй би дахиж гунигалахчгүй. Хүмүүс намайг үл ойшоосон ч яхав дээ. Харамсахгүй би дахиж гунигалахгүй. Ганцаардаж өнгөрсөн үедээ хоргодохгүй. Харамсахгүй би сайхан бүхэн урд минь би гэсэн утгатай байдаг». Тийм агуу хоолойгоор л ийм бардамхан гунигийг туулдаг байх та. Ердөө 142 см өндөр 40 кг жинтэй жижигхэн эмэгтэй 1963 оны 10 дугаар сарын 10-нд элэгний хор тавдраар өвд болсон юм. Нас урах үедээ Эдит Пиаф 30 кг жинтэй байсан гэдэг юм хөөрхи. Эдит Пиаф тэр жижигхэн бийд багтамгүй хоолойн цар хүрээгээрээ одоо хүртэл олон зуун сая хүмүүсийн зүрх сэтгэлийг хөдөлгсөөр байгаа. Ирээдүйд ч бас дом цурайцсаар хүмүүсийн зүрх сэтгэлийг хөдөлгөхөл байлгүй. Эдит Пиафыг Францын төдийгүй дэлхийд алдартай Пэр Лашезийн оршуулгын газарт оршуулж, Терер Сууд, Оноре де Бельзак, Оскар Уайлд, Жорж Бизе, Фредерик Шопен, Хожимо Джим Моррисон гээд 800 мянган руу алдарт дуучин, зохиолч, хөгжмийн зохиолч, философчд болон энгийн иргэдтэй нэгэн нэгэнд мөнхөрсөн юм. 47 жил амьдрахдаа зовлон бэрхшээл, аз жаргал холилдсон амьдралын дарсыг дуустал нь уугаад бүр нэмүүлж хүлчүүргэсэн Эдит Пиафын тухай хөрг ийм байна. Ганагийн сувгийн суудны намтрыг сонссон та бүхэнд баярлалаа. Энэ дугаарынхаа төгсгөлийн оронд нэгэн зүйл хэлэхэд Эдит Пиафын яг энэ намтрыг түүний хөгжмөнтэйгээр дуутайгаар нь сонсхийг хүсвэл миний Apple Podcast-д байршуулсан чихээ баярлуул гэд нэвтрүүлэгт Эдит Пиафын энэ дугаар байгаа. Түүнийг сонсоорой. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Та бүхэн лайк, шер, сабскрайб хийхээ бидгий мартаарай. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй алгасалгүй үзхийг хүсвэл сабскрайб дарж, хаажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.